Зохиолыг биш найруулсан Тэ Сумья Базар. Толгой нь хагарах гэж буй мэд өвдөх нь дөлгөөнийг өөрийн ирэхгүй босгов. Ийм байдалтай унтж чадахгүй юм байна л да гэж бодоод усуух санаатай босвол өрөөгөр нэг арх пиомны эхүүн үнэр тамхины утаатай холилдон дотор муухайруулна. Дөлгөөн бол шинэхэн оюутан бөгөөд сурах зорилго өвөртлөн анх удаага хотод ирсэн нь энэ. Түүний эцэг их нь насаараа хитэн малынхаа буйнд амьдэрсэн улс бөгөөд угийн хээгүй хойрог хүмүүст бол ганцхүүгийн оюутан болоод хот хүрээ явах болоход нь гагцхүү сургалтын төлбөр болон байр түрээслэн амьдрах мөнгийг нь бэлдэж өгөөд ганцаар анги явуулсан аж. Дөлгөөн хөдөөнөөс ирсэн даруйдаал багаас нөхөрлсөн хэдэн найзууд нь дөрвөлээд ирчихсэн. Дүүнийг туссан тул нийтийн байранд өрөө түрээслэн амьдрах нэгнийдээ очиод бөөнөөрөө найрлан хонсон нь энэ. Тэр хэдэн найзуудаа хараад ч хэд хөөрсөнтэй ч тэрв. Эсвэл өнөө хэдэн сайн шурдсных ч юм уу. Бараг л хамаг мөнгөөр найрлах төгссөн байв. Дөлгөөн ч усууж овоо дээрдээд урьд шин өөрийнхөө мөнгийг хэд цацсандаа саяныг харамсан мөнгөө тоолбол ашгүй ямар тайч сургалтын төлбөр нь байв. Харин хүн амьтнаас асуухад гайгүй дондож үнэтэй нэг өрөө байрыг 3-аас 4 сараар түрээслэх тооцоолон авчирсан мөнгө нь бараг л дуусах төгссөн байв. Тэр ч дотроо аав ээж мэдвэл ёстой халуулна да гэж бодоод болсон. За найз нь явж ажил төрлөө амжуулахгүй бол оройтлоо. Сургуулийн маань бүртгэл өнөөдөр эхэлж байгаа. Танаа эндээс тэгээд яаж сургууль руу явах вэ? Гэхэд дөрөөгийнх найз нь өнгийн заанда өчигдрийн энэ урд буусан автобусны буудлын дээр очиод хүлээж байхад чинь аянда сургуулийн чинь нэртэй автобус хүрээд ирнэ. Дээрэнд 500 төгрөг хийгээд л суучих. Бүр болохгүй бол хүмүүсээс асуувал аянда хэлээд өгнө дөө. Өө нэрэ миний найз гадуур юм идчихээр. Манайх хоосон шүү гэж хэлвэл дөлгөөн. За тэгээд төөрчүүл залганаа гэд инэн би сургуультай бүртгүүлчгээд ирэхэд босцсон байгаарэ. Найз нь одоо амьдрах байраа олно мэдж байгаа үстэй. Чи яадаг ч байсан цуг юм шүү. Наад эдийг одоо сэрээ гэж хэлээд хувцас өмсөн гараад явж гов. Дөлгөөн ч ядах юмгүй сургуулаа олж ирээд бүртгүүлэх гэж хэсэгтэл бүдэлсаар ямар тач орох гэж ирсэн сургуультай бүртгүүлээд төлбөрөө төлчихв. Эзэг ихтэйгээ узаар холбогдсон. Сургуульд орчихлоо. Одоо байраа олжхол боллоо доо. Та хоёр минь бүү санаа зовоорой. Хүн сайн сурнаа гэж хэлээд дааслав. Дөлгөөн мөнгө өрсөн тухайгаа хэлхээс айсан учраас өөрийнхөө боломжийн үнэтэй нэг өрөө байранд орж чадахгүйгээ мэдэж байв. Ямар тач бузаг замаа олоод ирвэл найзууд нь ч босох нь босоод эгийнх нь явчихсан байв. Хэдүүлээ 10 жилдээ ч сайн удаг байжээ. Одоо ч оюутан болсон бүр бужигнуулж өгөх байх та. Химэн өнөөх төрөө нь доржоо дүгрээг их найзуудтайгаа ярин суув. Дагвар одоо болтол уухаал ярьсаар суунав. Аль бос. Гарч байр савхай. Найз нь сургуультай бүртгүүлчихлээ. Гэвэл доржоогийн найз нь за ашгүй. Одоо тэгээд ямар байр хайх гэж байгаа юм? Үгүй зар энэ тэрэ харсан юм уу? Гэхэд дөлгөөн урьд шөнө найз нь гайгүй байранд орох гэж авчирсан мөнгөө
Бараг бүгднгээр нь уужчихжээ. Одоо хямдхан шиг юм хайд. Гэвэл өнөө хэд нь харамсан шинжгүй инээ хэлдэн. Гүчи чинь л манд даана. Алив их юм аваарай. Хамгийн үнэтэй каракенд орно шүү. Инээ тэрийгээ солиороод исэн биз дээ. Ингэж л баларх гээд байсан юм байна л та. Хэмээн дүүгрээ хэлв. Нэгэнд ийм болсных ямар тач Facebook-с хэсэг зар харж байхад гарыг. Хэмээн дөрөө гэлэхэд дөлгөнч зөвшөөрөв. Найзууд бүгд удсаа ширтэн Facebook ухаж зарахаарч суутал доржоо. Хөөе, энийг дайжгүй байр гараад ирлээ. Энийг очиж үзвэл дайжгүй юм шүү. Гэр хороолч гэлээ. Танаа сургуультай ойр дайжгүй л байр шүү. Гэхэд өнөөх 3 сонирхол дадан харвал 2-3 хүн байх боломжтой. Дотроо 0 дүүштэй. Нийтийн байр. Сарын 200,000 гигцар байв. Төрөө баг зэрэг гайхсан янзтай. Ийм дайжгүй нийтийн байр байж 200к. Тэгэд барьцаагүй сонир юм да. Яг хөө байршлаасаа болоод ийм үнэтэй байж магадгүй. Гэхдээ тэрнээс биш 0-тэй усанд ордог газартай ийм нийтийн байр ховор шүү дээ. Гэхдээ байвал 300-аас буухгүй бах та. Гэхэд дөлгөнч олзуурхан наадах чинь боломж юм байна. Очиж үзье л та. Хэмээн их л дуртай байв. Төрөөч за тэгье. Би бас нэг байр харсан. Тэр нь арай наан юм байлээ. Эхлээд тэрүүгээр орж үзээд дараа нь тийшээ дөрвөлээ хамт явъя хөө. Тойр угаасаа ажилгүй үстэй. Гэхэд өнөө хоёр нь дуртай зөвшөөрөв. Ингээд дөрвөл хамт эхлээд дөрөөгийн харсан зараар нэг нийтийн байр дээр очиод даалагдаагүй тул шууд л өнөөхөө доржоогийн харуулсан зараар өнөө газартаа очив. Гаднаасаа бол тэмч муу биш дайжгүй цэмбгээр 3 давхар тоосхон байр байх ба давхар болгонд 14 байх шиг байв. Их л давгүй юм байна хэмээн ярилцсаар эзэн ултай нэг хүн гарч ирээд дэдэнтэй ярилцсан сулуурыг үзүүлэхэр дагуулan оров. 2 болон 3 давхарт нэгж сулууруу байсангүй. Залуус ч хоорондоо гайгүй байр болоод өрөөнүүд нь дүүрэн байх шиг байна. Гисээр 3 давхарт гарвал уг давхрын 10 өрөөнөөс ердөө нэг өрөөнд л хүмүүс байв. За ерөнхийдөө энэ өрөөнүүдээс сонгоод орж болно доо. Яг бүгд адилхан өрөөнүүд шүү. Үнэ нь 200,000. Гэхэд дөрөө шууд л асуув. Аха, яагаад тийм хэмт байгаа юм бэ? Гэвэл хүмүүс үнэтэй байна гэд орохгүй болохоор нь зориуд үнэ болгосон юм аа. Гэхэд дөлгөөнч шуудхан л ихэнд харсан өрөөндөө ороод энэ өрөөг түрээслэе. Гэвэл дүгрээ доржооч дэмжин энэ яг олно хандаа. Гой өрөө байна. Гэхэд дөрөвөөс бусд нь баяртай байв. Ингээд мань хүн үлдсэн мөнгөө өргөдчихгүй тулд хурдхан л тооцоогоо хийгээд дөвхнүүд авав. За танахаас очиж ачаа тийш хүнжил бүгээгээ олж ирээ да. Дажгүй баринд орчихлаа шүү. Одоо халуун тогоо жижиг хөлдөөгч гэдэл баахан юм авах хэрэг болох нь дээ. Яадаг юм баг. Гэхэд доржоо хуучин хэрэглэж байсан захилгаан хэрэгслүүд хямдхан байдаг штэ хөө. Тэндээс хэдий юм авчих мөнгө үлдээсэн биз дээ. Гэвэл дөлгөөн хичээлийн хэрэгсэл хувцас авах мөнгө гээд хэд хоногоос явуулна гэсэн. Тэндээс л илүүчлэндээ. Одоо бол найз нь 2-3 өдрийн хоолны мөнгөтэй л үлдлээ. Гэхэд тэр болтлоо манад л байхгүй юу да. Авч ирсэн мах чинь манай хөлдөгчөнд байгаа юм чинь. Гэж төрөө хэлээд өнөө хэд ч буцгуулахад байрны эзэн нь дөлгөөнд өрөөнийх нь дөлхүрийг өгөөд
Ах нь хөдөө ид хоногоор явах гэж байгаа. Дүүдэгээд байранд орох болохоор хурцирээд орчихгүй юу да. Элдв янзын хүн амьтан зоглуулахгүй шүү. Гэхэд дөлгөөнч тэхгүй аха гэж хэлээд дөлхүүрээ авав. Ээнхүү 3-4 хонсны дараа дөлгөөний гэрээс мөнгө эрэхтэй зэрэгцэн тэр даруйд нь л байранд нь амьдрахад хэрэг болох хэдэн зүйлийн хямдхан үнээр олоод авчихав. Тэгээд л шууд л байрандаа очиод дөвхнүүд авах нь тэр. Анх ирж уулзахад байсан ганц өрөөний хүмүүс явжгсан байх ба. Харин эсрэг талын өрөөнд нь шинээр хүн ирсэн бололтой байв. Хижээл 2-7 хоногийн дараа эхэлнэ гэсэн. Тийм байж яах гэж ийм эрт бүртгэл нь эхэлдэг байна. Тэр болтол мань ганцаараа уйдах нэ. Та хэд ирж байгаарай да. Гэхэд одоо бол миний найз эндээ амьдраад байж болохоор боллоо штэ. Хөөхөн жижигхэн хүргэж байна. Билетэг байна. Тогоо, шанага, аяг, тавг, хаалбаг. Гү сэрэгэд байхгүй малга гэд өнөө хідэн инээлтгэхэд за энэ зэрэгтэй юмнууд байгаа нэг юм. Харин хувцаа гараараа угаахан дээ. Азуулж нэг матрас эндээсээ олчлоо. Гэхэд төрөө ганцаараа эвгүй байвал найз дээрээ хүрээд ирж байгаарай. Гэд залуус хэсэг ярилцсан суусаар орой болоход гэргэртээ харих болов. Найзууд нь яваад ганцаараа үлдсэн дөлгөөн хөдөө гэрлүүгээ залган ээжтэйгээ хэсэг яриад санааг нь амрав. Мань хүн цаг явах тусмал уйдаад байх ба. Дэмэл удсаа ухаж хөвцсээр залгсан тул цонхоор хотын шүнийг харахаар босч хэсэг зогсож байтал. Үүдний хэсгээр хүүхдийн хөөцөлдөн гүйх инээлдэг чимээ гарав. Дөлгөөн гайхан орой болж байхад хөөцөлдөж тоглоод байхдаа яах вэ гэж бодоод унтах санаатай ороо засаад дууглан хэвтэв. Эхний шөнө дөлгөөн ернөөр нь хүрэхгүй удсаа ухан хэвцээр шөнийн 12 цаг болов. Маргааш нь хийхэмгүй тул шөнжин удсаараа тоглодог юм билүү хэмээн бодон хэвтэл хэнэгэн хаалгыг нь дадах шиг болов. Дөлгөөнч гайхан харшин хэн байдаг вүлээ гэж бодоод хаалга руу дөхөн чагна бол юуж дуулдсангүй. Тэр гайхан хаалга нээгээд харанхуй коридороор харвал юуж байсангүй. Мань хүн баг зэрэг гайх авч огдайсангүй. Андуурчхад тэр дөрөөл явчих шиг боллоо гэж бодоод буцаад хэвтэв. Тэр удсаараа тоглосоор цагаа харвал 2 өнгөрч байх ба. Яагаад нойр хөрөхгүй байна гэж удсаар юмуух санаатай босвол хэн нэгэн хаалгыг нь догших шиг түг хийх чимээ айжухнаар дуулдав. Дөлгөөн ихэд гайхан хаалгандаа дөхөж очиод хэмбэ гэж чангахан дуугарахад хэсэгтэл юуж дуулдсангүй. Энэ үед дөлгөөн баг зэрэг айсан тул ямар номшин шөнийн 2 өнгөрч байхад айлын хаалга догшдог байна. Манайхан бол дугуймаар юм а гэж бодоод хаалга онгойлгосонгүй. Ерөөсөө л унтах минь гэж бодоод орондоо оров. Өглөө болж дөлгөөнөг сэрвэл найзууд нь өдөр очин шүү гэд чат бичгсэн байв. Угаасаа өөрөө дуудах гэж байхад нь мэдсэн юм шиг ирнэ гэсэн байхыг хараад баярлангаа урьдчилан явдлынхаа талаар бодон баг зэрэг гайхав.
Тэр гарч хүн амьтнаас асуух санаатай нөгөө өрөөнийхөө хаалгыг догшин зогсдол 25 орчим насны ах хаалгаа онгоолгоод яасаахын дөө гэвэл Дэлгөн шүн тэнд коридороор хүн явж байгаа юм шиг чимээ сонсогдоогүй биз? Эсвэл хаалгыг чинь догшоогүй юу? Гэхэд харин унтаж байхад хүн хаалга догшоод байх шиг байсан. Анхан ч овоо нойртой болохоор хальт сэрчгээд буцаад унтчихсан. Өөр юм бол ажиглагдаагүй дээ гэв. Ямар ч ч ганц манай хаалгыг догшоогүй бололтой гэж бодоод за нэг согтуу хүн л явсан юм байлгүй дээ. Би энэ эсрэг талын өрөөг түрээслэж байгаа юм аа. Өөр зүйлгүй дээ гэд хаалгыг нь хаав. Дэлгөн ч баг зэрэг тайвшран найзуудынхаа эрэхт нь хоол хийчихсэн сууж бай гэд хоол бэлдэв. Өдөр найзууд нь ирэн жаал хөөрөлдвөл Дэлгөн сая нэг өнөөх зүйлээ санан нөгөө идтэй хэлбэл төрөө. Тийм зүйл болсон юм уу? Энэ ч нэг ёо зүйл байна да гэхэд доржоо. За чи битгий худлаа тоглоод бай. Айгүй бол айсанда наадах чинь шүн данаах руу гүн шүү гэж хэлээд энэхэд би юу гэж ийм юмнаас айж байдیں۔ Хэмээн Дэлгөн өөрийгөө өмөрөв. Ингээд ч найзууд нь уг яриаг дэгсгээд мартчихв. Өдөр өнгөрч орой болоход дөрөв гэрлүүгөө яваад өгөв. Харин доржоо дэднийд үлдэж хоёул ганц пив уужгаад унтахаар хэвдэж гин. Хоёр дахь шөнө. Ганц пив уусан хэрнээ энэ толгой бас эргэж байдаг. Буян юм аа. Гисээр доржоо 0 руу оров. Дэлгөн ч харин тийм ээ. Хоёул бүр ууж чадах байсан байж гэж өнөөхөрөө тоглолтол доржоо муухай орилоод 0-оос гараад ирхэн тэр. Гүчиж нь яав? Юу болов? гэж эгэл сандран асуудал доржоо. Тэнд танаа 0-д нэг хүүхэн сууж байна гэж хэлээд царайн цонхыхоод зайжгсан хуруухаараа заавал Дэлгөн уурлан. Тоглох юм олж чадаарай. Хаана юу байдیں۔ Алив гэд 0 руугаа ортол юуж байсангүй. За доржоо минь барагтайхал байгаараа да. Ойрд чир нь ихөөж байгаа шүү. Ингэж байж цагаан солио дуусав да. Аль унтээ гэхэд доржоо. Гү яа харахгүй намайг шээчгээд гараа угааж байтал тойлонд миний ард нэг сэгсийсэн хүүхэн цогсож байсан. Би ч шууд л орилоод гараад ирсэн. Гэхэд юу ч байхгүй байна лээ. Найз нэм тоглоом туурдах хүн биш шүү дээ. Аль унт гэхэд доржоо эхэл гайхсаар арга буюу унтахаар хэвтэв. Шөн дунд болж байтал Дэлгөн ихэд дараан сэрвэлээ. Доржоо чангагч нь хоригрон унтаж байв. Унтахтаа хаагаад унтсан цонх нь онгорхоо байсан тул доржоог халууцаад онгойлгож дээ гэж бодов. Хамаг үнжил авчих юм аа. Ядаж байхад цонх онгойлгочихсан байж байхад хөнхөнчлөөс гаргаад гэж өглөн цонхоо хаах гэд босдолоо. Нэгдүгээр хэсэг дөгсөв. Танд манай бичлэг таалагдсан бол манай цогт subscribe дарахаа битгий мартаарай. Мөн share хийж постод түгээгээрэй. Баярлалаа.